Сайн бацхан хүүхдүүдээ 2 дугаар ангийн хөмбө орчин хичээл эхлэхэд бэлэн боллоо. Бүгдээрээ хичээлийн эхэнд сурах бичиг, хичээлийн дэвтрээ үзэг харандаатайгаа гаргахаас гадна хэрвээ танад гарч хийдэн юм уу, ширээний гэрэл байгаа бол хичээлдээ ашиглаарай. Бүгдээрээ самбарт байгаа зургийг ажиглаж харъя. Самбарт байгаа зурагт юу юуг дүрслэлсэн байна вэ? Самбарт наасан зургийг ажиглаж харвал эмэгтэй хүүхдийн зураг байна. Тэгвэл энэ зургийг бүгдээрээ ажиглаж энэ зураг дээр ярилцъя. Хүүхэд нэгдүгээрт энэ зурагт тоглож байгаа юм шиг дүрслэгдсэн байна. Тэгвэл хүүхдийн гадаад төрхийг бүгдээрээ хамтдаа дүрслэн ярив. Хүүхэд шар үстэй, улаан үсний болттой, улаан биеийн тамирын хослолтой байна. Биеийн тамирын хослол нь цээжин дээрээ шар өнгийн одтой, хажуудаа цагаан өнгийн оруулгатай байна. Гутлыг ажиглаж харвал ягаан өнгийн оруулгатай цагаан кет байна, ул нь шар өнгөтэй байна. Бид нар зургийг хараад ингэж тайлбарлаж ярьж болох нэ. Тэгвэл одоо бүгдээрээ эдгээр зургийг ажиглаж харъя. Энэ хоёр зургийг эхний зурагтай харьцуулж харвал ямар ялгаа байна вэ? Ялгааг хүүхдүүд маань олж харсан байх гэж багш нь бодож байна. Тэгвэл бүгдээрээ ялгааг нь хамтдаа ярилцъя. Зургийг харьцуулж ярилцахаас өмнө багш нь танараас нэгэн асуултыг асууя. Та нарыг хооллоход, тоглоход, хичээлээ хийхэд, гадуур алхахад байнга дагаж явдаг зүйл байдаг уу? Тэр нь юу вэ? Энэ зураг дээрээс харвал тухайн хүүхдийн сүүдэр харагдаж байна. Тэгвэл бид нарыг байнга дагаж явдаг зүйл маань сүүдэр ахна гэж ойлгож болохоор. Одоо бүгдээрээ сүүдэр болон тухайн хүүхдийн зургийг ажиглаж харьцуулж харъя. Бидний сая ярьснаар хүүхэд шар үстэй, улаан хослолтой, цээжин дээрээ шар одтой дүрслэгдсэн байна. Тэгвэл сүүдэр дээр яг ингэж дүрслэж болох уу? Бид энхүү сүүдрийг хараад энэ хүүхэд улаан хувцтай, шар үстэй байна гэж харж уншиж чадах уу? Сүүдэр тухайн зураг хоёр хоорондоо ялгаатай байна. Сүүдэр яаж үүсдэг юм бол? Бүгдээрээ дэвтэртээ сүүдэр яаж үүсдгийг бичээрэй. Сүүдэр яаж үүсдгийг таамаглан дэвтэр дээрээ бичсэн байх гэж багш найдаж байна. Одоо бүгдээрээ дэлгэцэнд байгаа бичлэгийг анхааралтай үзцгээе. Shadow puppets. It's almost time for bed. I'm gonna go get some more blankets. I'll be right back. While you wait for me, why don't you make some shadow puppets? What's a shadow puppet, Mari? Let me show you. When a light shines on an object and the light is blocked, it makes a dark shape on the other side. That's called a shadow. Look, I've got one too. To make a shadow puppet, all you need is a flashlight and your hands. Ow, ow, ow. Whoa, a wolf. Ow, ow, ow. Do you know where wolves live? In the forest? That's right, Milo. Now put your hands together and make a different animal. Look, I can do it too. That's a great owl. What other animals live in the forest? Rabbits. Animals in the forest come in all shapes and sizes, Milo. Hey, look, Marvy, it's a bear.
I'm the biggest animal in the forest. Dad! How about I show you how to make some shadow puppets, too? I'll teach you how to make a moose. Woohoo! Бид сая сүүдэр яаж үүсдэг талаарх бичлэгийг үзлээ. Тэгвэл сүүдэр гэрэл туснаас үүсдэг байхна. Гэрэл ямар нэгэн биштэд тусаж сүүдэр үүсдэг гэдэг дүгнэлтэнд хүрэлээ. Тэгвэл гэрэл гаргадаг ямар ямар зүйл байдаг вэ? Бүгдээрээ гэрэл гаргадаг зүйлсээс 3-ыг дэвтэртээ тоочин бичцгээе. Бүгдээрээ гэрэл гаргаж байгаа зүйлийг гэрэл үүсгэгч гэж нэрлэе. Тэгвэл самбарт наасан зургийг бүгдээрээ ажиглаж харцгаая. Эхний зурагт гэрэлт бамбарын зураг байна. Хоёрдугаар зурагт гар чийдэн байна. Гуравдугаар зурагт лаа байна. Дөрөвдүгээр зурагт ширээний гэрэл байна. Бүгдээрээ гэрэлт бамбар, гар чийдэн, лаа, ширээний гэрэл гэсэн зүйлүүдийг дэвтэртээ бичцгээе. Гэрэл үүсгэгчийн тусламжтайгаар бид нар сүүдэр болон биеттэр нэгэн туршилтыг хийж үзцгээе. Хүүхдүүдээ, хичээлийн эхэнд багш нь хэрвээ танад ширээний гэрэл болон гар чийдэн байдаг бол түүнийгэ бэлдээрэй гэж хэлсэн. Тэгвэл ширээний гэрэл болон гар чийдэнгээ ашиглаад нэгэн сонирхолтой туршилтыг хийцгээе. Энэ зүйлийг бүгдээрээ байшин гэж авч үзье. Тэгвэл гэрэл тусгаж байшингийн сүүдэр хаан тусч байна вэ гэдгийг харцгаая. Багш нь байшин руу гэрэл тусглаа. Тэгвэл сүүдэр хаан тусч байна. Энд харагдаж байгаа зүйл бол энхүү байшингийн сүүдэр байх нь. Тэгвэл бүгдээрээ гэрлийн тусламжтайгаар ямар нэгэн биетийн сүүдэр үүсдэг байх нь гэдэг дүгнэлтийг энхүү туршилтаараа харж болно. Бид сая гэрлийн тусламжтайгаар сүүдэр хэрхэн үүсдгийг туршилтаар харлаа. Одоо бүгдээрээ сүүдрээр наацгаая гэдэг тоглоом тоглоё. Хичээлийн эхэнд багш нь гар чийдэн болон ширээний гэрэл хэрвээ байдаг бол бэлдээрэй гэж хэлсэн. Тэгвэл гар чийдэн болон ширээний гэрлийн тусламжтайгаар дараах тоглоомыг тоглоцгаая. Багшин самбарт 5 зургийг байрлууллаа. Эдгээр 5 зурагт хуруугаараа ямар ямар сүүдрийг дүрслэн харуулсан байна вэ? Эхний зургийг ажиглаж харцгаая. Эхний зурагт чоныг хуруугаараа дүрслэн харуулжээ. Хоёр дахь зурганд нохойг дүрслэн харуулсан байна. Гуравдугаар зурганд баавгай, дөрөвдүгээр зурганд туулай, тавдугаар зурганд ямаг дүрслэн харуулжээ. Бүгдээрээ хурууны байрлалыг сайтар ажиглаад гэрлийг ашиглан дүрс бүтээж тоглоцгоё. Хүүхдүүдээ, бид сая эдгээр 5 дүрсийг ажиглаж хуруугаараа сүүдэр бүтээж тоглолоо.
Одоо бүгдээрээ дэлгэцэнд харагдаж байгаа амьтдын сүдрийг харгалзуулж тоглоцгоё. Дэлгэцэнд тахтай, баавгай, заан, нугас, муур гэсэн 5 амьтан байна. Тэгвэл доор байгаа А, Б, В, Г, Д гэсэн 5 дүрсүүдийг эдгээр амьтдад харгалзуулаарай. 1-р зураг буюу тахтааны дүрс аль нь байна вэ? Бүгдээрээ тахтааг Г дүрстэй холбоё. 2-р зураг буюу баавгайны дүрс хаана байна вэ? Баавгайг Д дүрстэй холбоё. 3-р зурагт заа харагдаж байна. Зааны дүрс А үсгэн дээр байна. 4-р зурагт нугас байна. Нугасны дүрс Б үсгэн дээр байна. 5-р зураг буюу муурны дүрс хаана байна вэ? Муурны дүрс В үсгэн дээр байна. Хүүхдүүдээ, бид сая дэлгэцэн дээрээс 5 амтны дүрсийг сүүдэртэй холбоолаа. Тэгвэл бүгдээрээ тахтай, баавгай, заан, нугас, муур гэсэн 5 амьтдыг сүүдэртэй холбосныг дэвтэртээ тэмдэглэн бичцгээе. Хүүхдүүдээ дэлгэцэнд харагдаж байгаа зургийг ажиглаад юу юугаараа ялгаатай байна вэ гэдгийг хараарай. Дэлгэцэнд өдөр, шөнө хоёр зургийг харьцуулан харуулсан байна. Дэлгэцэнд харагдаж байгаа өдөр болон шөнийн зураг ямар ямар ялгаатай байна вэ? Шөнө, тэнгэрт ямар өөрчлөлт гарсан байна вэ? Өдөр, тэнгэрт юу гарсан байна вэ? Зургаас ажиглаж харвал тэнгэрт шөн, сар болон од гарсан байна. Өдөр, тэнгэрт нар гарсан байна. Бид өдөр болон шөнийн зургийг хараад тэнгэрт нар, сар, од гарсан байна гэж харж болж байна. Өөр зургаас ажиглаж харвал бид нарын орчин тойронд юу өөрчлөгдсөн байна вэ? Зургийг ажиглаж харвал шөнө бид нарын эргэн тойрон харанхуй болсон байна. Харин өдөр нь бид нарын эргэн тойрон гэрэлтэй болсон байна. Өдөр болон шөнийн зургийг ажиглаж харвал бид нар гэрэлтэй харанхуй байна гэд харж болж байна. Тэгвэл гэрэлтэй газар бид нарын эргэн тойрны зүйлс харагдана. Харин харанхуй үед бидрийн орчин тойронд зарим зүйлс харагдахгүй. Бид гэрлийн тусламжтайгаар орчноо хардаг байх нэгэн дүгнэлтэнд хүрч болохоор байна. Бүгдээрээ дэвтэртээ шөн болон өдрийн зургнаас харьцуулсан харьцуултыг бичцгээе. Бид сая өдөр болон шөнийн зургийг ажиглаж зарим зүйлсүүдийг бичлээ.
Бидний эргэн тойронд гэрэлтэй болон гэрэлгүй үед орчин яаж өөрчлөгдөхийг зургаас харж ажиглаж бичлэгээлээ. Тэгвэл бүгдээрээ гэрэл гаргадаг зарим зүйлсийн талаар эргэн ярилцгаая. Ширээн дээр бид нарын сайн мэдих ширээний гэрэл гар чийдэн ла гар утас байна. Бид ширээний гэрэл гар чийдэн ла утас химээх олон төрлийн гэрэл гаргадаг зүйлийг мэддэг байна. Тэгвэл эдгээр зүйлүүд гэрэл үүсгэгч юм байна гэдгийг багш нь хичээлийнхэнд хэлсэн. Мөн өдөр болон шөн бид нарын орчин тойрон ямар ялгаатай байдгийг харсан. Тэгвэл өдөр яагаад гэрэлтэй байдгийг тунгаан бодцгоо. Өдрийн цагаар тэнгэрт нар гарсан байдаг учраас биднэрийн хүрээлэн байгаа орчин гэрэлтдэг байх нь. Тэгвэл бид нар бол бидний мэдих хамгийн том гэрэл үүсгэгч юм байна гэдгийг мэдэж авлаа. Бүгдээрээ дэвтэртээ нар бол бидний мэдих хамгийн том гэрэл үүсгэгч юм гэж бичцгээе. Нар бол бидний мэдих хамгийн том гэрэл үүсгэгч юм. Одоо бүгдээрээ шүн болон өдрийн цагт бидэнд юу юу мэдрэгддэг вэ гэдгийг ярилццгаая. Шөнийн цагт хүйтэн байдаг. Харин өдрийн цагт дулаан байдаг. Яагаад? Бидний мэдх зарим гэрэл үүсгчүүд өөрөөсөө дулааныг ялгаруулдаг байна. Тэгвэл нар бидэнд дулаан элчээ илгээдэг гэж ойлгож байна. Бүгдээрээ энэхүү хичээлээр хүний сүудрийн талаар мөн сүудэр яаж үүсдэг вэ гэдгийг үзлээ. Дараа нь гэрэл үүсгчүүдийг нэрлэлээ. Мөн өдөр болон шөнийн цагаар байгаль дэлхийд юу юу өөрчлөгддөг вэ? Бид нарын хүрээлэн байгаа орчинд юу юу ажиглагддаг вэ гэдгийг ярилцлаа. Мөн сүудрээр наадаж тоглолоо. Сүүлд нь бид өдөр болон шөнд хүйтэн болон дулаан байдаг гэдгийг ярилцлаа. Дараагийн хичээлэр бүгдээрээ бидний хүрээлэн байгаа орчин гэрлийн тусламжтайгаар хэрхэн хүйтэн болон дулаан болдог вэ гэдгийг туршиж үзнэ. Бүгдээрээ гэртээ хоёр ширхэг шаазан аягыг нэгийг нь нартай газар нөгөөг нь сүудэртэй газар тавьж нэг цаг байлгаад эргээд түүнийгээ авчирч ажиглаад чамд юу мэдрэгдсэн талаар гэртээ бичиж тэмдэглээрэй. Өнөөдрийн хичээл дууслаа. Анхааралтай сонссон хүүхдүүддээ баярлалаа. Бүгдээрээ гэртээ дархлаагаа дэмжиж эрүүл мэндэд анхаараарай. Баяртай хүүхдүүдээ.